Өдрийн мэнд. За, хичээлүүдээ бүр ингээд судалж дууссныхаа дараагаар одоо хурдан ахиулах дасгал хийхдээ та нар өөрсдөө хөгжим сонсоод эсвэл одоо подкаст сонсоод тэрийгээ бичих, эсвэл ном сэтгүүлээс харж бичих, тийм ээ. Тийм дасгалуудыг хийгээрэй. Тэгээ Word дээр тэднэрийгээ бичихдээ ингээд цаг тавиад биччихвэл зүгээр тий. 1 минутан дээр нь эсвэл нэг цагт хэдэн тэмдэгт бичиж гин гэдгийг бас шалгах боломжтой. За, тэгээ ингээд бүх юугаа бичээд, бүх текст энэ тэрээ бичээд дууссныхаа дараагаар түүнийгээ тоолохдоо яаж тоолох вэ гэхээр тухайн текстээ ингээд идэвхжүүлж байгаад энэ review цэсний word count гэдэг товчон дээр дараарай. За, тэгэхээр нийт хуудасны тоо чинь гарч ирнэ, нийт үгний тоо гарч ирнэ. Тэгээд зай аваагүй нэг тэмдэгтийн тоо гэж байгаа юм. Одоо үсгнүүдийн тоо, үсэггүй тэмдэгтийн тоо. Тэгээ зайтайгаа одоо space дараад ингээд зай авдаг ш. Тэрнтэйгээ нийт 177 177 тэмдэгт байна, тийм ээ. А paragraph гэхээр энэ энтер дарсна хэлж байгаа юм, тийм ээ. За, тэгээ хийн дөрвөн мөр байна гэд. Ингээ бүх мэдээллүүдээ та ингээ харах боломжтой байдаг. За, тэгээд энэ ер нь юм сонсоод бичих, тэгээ номноос харж бичих нь бол маш хурдыг илүү хурдан болгодог шүү. За, та нартай амжилт хүсье. Баяртай.